За Монгол улс бол дэлхийн одоо олон жуулчдыг татах ийм одоо сайхан өвөрмөц орон. За тэрний одоо баруун хязгаарт оршдог манай Ховд аймаг бол одоо үнэхээр жуулчдыг татдаг хүмүүсийн үзэл сонирхуустай ийм аймагуудын нэг ээ. Тийм учраас аймгийн иргэдийн төлөөлөгчийн хурлаас 2016 онд 3 цэнхэр төвдө 5 аялал жуулчлалын хөтөлбөрийг баталсан. За энэ хөтөлбөрийн хүрээнд бид бүхэн одоо Монгол улсын одоо 9 гайхамшигын нэг болсон 3 цэнхрийн агуугаа төв болгоод за энээс 5 одоо тал руу салбарласан аялал жуулчлалын бүс нутгийг хөгжүүлэх ийм боломж байна гэж тооцож энэ хүү хөтөлбөрөө одоо боловсруулж одоо 5 дахь жилдээ хэрэгжүүлж байна. За мэдээж анхны одоо хэрэгжүүлж байгаа ийм одоо аялал жуулчлалын салбарын хөтөлбөр учраас алдсан онцсон зүйл за хэрэгжилтэн дээр бас алдаа дутагдал гарах ийм зүйлүүд бол байна. За гэхдээ бид бүхэн жилээс жилд хөтөлбөрөө одоо боловсруулж хэрэгжүүлэх за хэрэгжилтийн явцыг нь одоо түргэтгэх ийм одоо арга хэмжээнүүдийг аваад ажиллаж байгаа юм аа. За мөн Ховд аймагт аялал жуулчлалын цэцлэлтэн ухсаатан холбоо ажиллаж байгаа. За энэ холбоо бол 2014 онд байгуулагдсан. За гэхдээ үйл ажиллагаа нь одоо тэтгэлэн идэвхтэй биш байж хад 2020 оны 1 сараас хойш одоо цэцлэлтэн ухсаатан аялал жуулчлалын холбоо маань нэлээд идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа. За харамсалтай нь одоо дэлхийн нийтийг хамарсан гэн ковидын нөхцөл байдал одоо бидний үйл ажиллагаанд мэдээж нэлээд одоо саад учруулж байгаа. За гэхдээ бид бүхэн ковидын нөхцөл байдал нэг өдөр нэг жил одоо гайгүй болж таарна. Энэ үед олон улсын одоо жуулчдыг дотоодын жуулчтай хүлээж авах ийм одоо бүрэн боломжоо бий болгосон байх ёстой гэдэг байдлаар ажлаа төлөвлөөд ингээд ажиллаж байгаа маа. За Ховд аймгийн аялал жуулчлалын холбоог хөгжүүлэхэд Ховд аймагт энэ аялал жуулчлалын салбарыг одоо хөгжүүлэхэд олон хүмүүс тусалж дэмжиж ажиллаж байгаа. Эдгээрийн нэг нь бол дэлхийн байгаль хамгаалах сан. За дэлхийн байгаль хамгаалах сангийн дэмжлэгтэйгээр Ховд аймагт аялал жуулчлалын одоо салбарыг хөгжүүлэх Ховд аймгийн аялал жуулчлалын холбоог хөгжүүлэхээр нэг жуулчин турс компани маань одоо бас төсөл хэрэгжүүлж байгаа. За энэ хүрээнд бид бүхэн хамтраад маш олон төрлийн ажлыг одоо зохион байгуулж хийж байна. Тэгэхээр Ховд аймагт аялал жуулчлалыг хөгжүүлэх хід хідэн давуу тал байгаа. Манай Ховд аймаг бол үнэхээр одоо онгон дагшин одоо байгальтай. За Монгол улсын маань одоо өндөр уулын бүс нутгийн 40-50% нь одоо Ховд аймгийн газар нутагт байна. Жишээлбэл одоо Алтай таван богдоос бусад одоо бүх одоо өндөр орглууд манай Ховд аймагт байна. Мөнх хайрхан уул цас самгарав, Сутай хайрхан, Жаргалан хайрхан гээд Алтан Хөхий гээд олон одоо сайхан хайрханууд, олон сайхан нуур, голгорх, үзэгсэн сайхан байгаль, ан амьтан, шуу гээд олон зүйлийг одоо энэ Ховд аймагаас харж болно. За ер нь Ховд аймагт одоо аялал жуулчлалыг хөгжүүлэхэд хид хидийн салбарыг нэлээд одоо эрчимтэй хөгжүүлэх юм боломж байгаа гэж ингэж боддог. Эко аялыг хөгжүүлж болж байна. Миний сайн хэлсэнчлэн одоо онгон дагшин одоо газар нутгийг үзэж харах энэ зүйлүүд байгаа. Мөн этно аялыг хөгжүүлж болж байна. Ховд аймаг 13 үндэстний ястантай. Ястан болгоны өв соёл, ястан болгоны зан харилцаа, ястан болгоны дуу хоор, бие биелгээ, урлаг соёл өөр өөр. Тийм учраас энэ олон ястны өв соёлыг, олон ястны одоо энэ гайхамшигтай сайхан амьдралын одоо сайхан зүйлийг энэ Ховд аймагаас харж болох ийм бүрэн боломж байгаа. Жишээлбэл манай Ховд аймгийн Чандам сүм хөөмийгөр алдартай. Цэцэгчүүд маань одоо уран нугалтаараа одоо алдартай. Загчин түмний сайхан бие биелгээ байна. Торгуудсан олны одоо сайхан бие биелгээ. Жангараас их сүлээд туул хөөмийгөө хайлдаг одоо сайхан ардын авьяснууд байна. Манай Уранхай түмний одоо туул цуур байна. Казак түмний одоо домбор гэд. Маш олон зүйлийг ярьж хэлж болно. Тийм учраас үндэстэн ястан болгоны энэ өрмөц урлаг соёлын энэ айс аваас манай дэлхийн болон одоо дотоодын жуулчд үзэж харах ийм бүрэн боломж байгаа. Энэ бүхнийгээ бид бүхэн аймгийнхаа одоо нийгэм эдийн засгийг тэлэх, аймгаа хөгжүүлэх нэг том боломж гэж ингэж харж байгаа. Аймгийн иргэдийн хурлаас аймгийн засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг батлахдаа бид бүхэн хүний хөгжлийг дэмжсэн стандарт үхий шин Ховд аймгийн цогцлоо хөгжүүлнэ гэж ингэж одоо мөрийн хөтөлбөрөөр төв тодорхой тодорхойлсон байна. За энэ хүрээнд энэ аялал жуулчлалын салбарт стандарттаа жинхэнэ байгаль дээлтэй ийм аялал жуулчлалыг хөгжүүлье гэж бид бүхэн одоо зорж тэмүүлж ингэж ажиллаж байгаа. За аймгийн аялал жуулчлалын холбооноос хэд хэдэн томоохон ажлуудыг хийхээр төлөвлөсний нэг нь бол аялал жуулчлалын мэдээллийн төв байна.
Энэ мэдээллийн төвийг бий болгоход аймгийн засгийн хамгийн газраас бол дэмжлэг үзүүлж 40 орчим одоо сая төгрөгөөр бид бүхэн одоо тогтжуулж бий болгож байна. travelhovseg.com гэдэг одоо сайтыг бид бүхэн ажиллуулж байна. Энэ сайт төр Ховд аймгийн холбоотой, Ховд аймгийн аялжуулчтай холбоотой, Ховд аймгийн юу үзэж харж болох уу? Аялжуулчлалын одоо салбарын бүх үйлчилгээнүүдийг одоо ил тод нээлттэй дэлхийн өнцөг болон хаанаас ч одоо үзэж харж болохоор ийм байдлаар бид бүхэн зохион байгуулж энэ сайтыг ажиллуулж эхэлж байгаа маа. Хамгийн гол нь бид бүхэн аялжуулчлалыг хөгжүүлж байна. Бидэнд ийм боломж байна гэж дотооддоо ярих биш. А тэрнийгээ бусдад хүргэх, түгээх энэ мэдээлэл технологийн одоо давуу байдлыг хөгжлийг ашиглах энэ зайлшгүй шаардлага байгаа. Тийм учраас Ховд аймгийн аялжуулчлалын мэдээллийн төвийг бид бүхэн одоо ажиллуулж байгаа маа. За цаашдаа бид бүхэн энэ одоо Travel Ховд Зөвхөн сайта бүр улам мөрөгжүүлэх юм одоо зорилготой байгаа. За одоогор бол англи монгол хэл дээр бид бүхэн сайта одоо хийж байгаа. За цаашдаа бол одоо хятад орс заар бол одоо өөр орны хэлүүд дээр одоо сайтынхаа мэдээллүүдийг түгээх ийм зорилго тавьж байгаа. За дээрэс нь аялжуулчдын бизнес эрхэлж байгаа энэ компани аж ахуйны гэж нөхөрлөлтөө бид бүхэн хамтарч ажиллаж байгаа. Энэ нөхөрлөл компани аж ахуйны гэжүүдийнхээ мэдээллийг энд байрлуулна. Ховд аймагт одоо жуулчин ирлээ, хаана очих вэ, хаашаа явах вэ, хэн үйлчлэх вэ, ямар одоо орчин нөхцөл одоо биднийг ухтаж байгаа гэдэг вэ гэдэг бол жуулчинд тэрж байгаа одоо зочинд тов тодорхой нээлттэй байх хэрэгтэй. Энэ байдлыг одоо бий болохоор бид бүхэн одоо зорж ажиллаж байна. За дараагийн дугаарт бид бүхэн энэ аялжуулчлалын салбарт энэ ажиллахыг зорж байгаа, аялжуулчдын бизнес эрхлэхийг зорж байгаа хүмүүстэйгээ хүмүүсээ чадагчлуулах ийм зайлшгүй шаардлага байгаа. За энэ салбарыг одоо мэддэг чаддаг одоо ойлгодог хүн одоо их ховор байна. Тийм учраас энэ одоо салбарыг сонирхж байгаа хүмүүсээ чадагчлуулах зорилгоор бид өхөн саяхан дэлхийн байгаль хамгаалах сангийн одоо дэмжлэгтэйгээр нөгжүүлчин туурс компани маань зохион байгуулад манай 10 гаруй одоо аялжуулчлалын бизнес хэрэгжилж байгаа аж ахуйн нэгжийн төлөөлөл, гдөөгийн одоо нөхрөлүүдийн төлөөлөл, нийслэл Улаанбаатар хотын одоо аялжуулчлалын бүс нутгуудаар очоод ажиллаад туршлага судлаад ингээд ирсэн байгаа. Энэ бол одоо маш сайхан одоо ийм аялал зохион байгуулсан. За энэ үеэр бид өхөн Монгол улсад аялжуулчлалын бизнес эрхэлж байгаа одоо туур оператор томоохон компаниудыг урьж уулзах зохион байгуулсан. За энэ уулзалтын үеэр бол 10 гаруй одоо томоохон аж ахуй нэгжүүд одоо хүрэлцэн ирж бид өхөнтэй санал солилцсон. За энэ үеэр бид өхөн Ховд аймагт аялжуулчлал хөгжүүлэх ийм боломж байна, ийм давуу тал байна, тулгарч байгаа бэрхшээл одоо зовлон маань ийм байна. Цаашдаа бид бүхэн аялжуулчлалын салбарыг хөгжүүлэхийн тулд ийм арга хэмжээ авахар төлөвлөж байна гэдгийг одоо тов тодорхой ярьж ингэж тайлгалсан байгаа. Тэгээ харилцсан одоо мэдээлэл солилцсон. За олон жилийн туршлагатай одоо компаниудаас мэдээлэл авсан, заавар зөвлөгөө авсан. За тэгээд энэ ажлын маань үргэлжлэл болгож бид бүхэн за энэ одоо Монгол улсын одоо топ аж ахуй нэгжүүдэд урьж Ховд аймгийн аялжуулчлалын бүс нутгуудаар аялуулах, танилцуулах ийм зорилготой. Ингээд 9-р сарын 30-наас 10-р сарын одоо 6-ны хооронд энэ ажлыг одоо зохион байгуулж бид бүхэн одоо энэ аялжуулчлалынхаа одоо нэг их томоохон салбарыг одоо хөгжүүлэхийг одоо зорж байна. За аялжуулчлалын одоо томоохон туур оператор компаниуд орон нутгийн нөхрөлөлтөд харилцсан яаж хамтарч ажиллах уу? Бие биенээ яаж нөхөх үү? Хоорондоо яаж холбогдох үү гэдгээ бид бүхэн яг газар дээр нь танилцсаж ямар компани, ямар маршрутыг бий болгох уу? Ямар ивэнтийг бий болгох уу гэдгээ одоо яг газар дээр нь одоо судлаад танилцаад ингээд явах ийм боломжийг олгож байгаа. За дээрэс нь Ховд аймаг маань одоо нэлээд олон одоо ивент бүтээгдэхүүн арга хэмжээнүүдтэй. Сайн зам үйл соёлын наадмыг одоо манай иргэд маань сайн мэддэг болсон байна. Жил болгоны одоо 9 сарын сүүлийн одоо өдрүүдэд зохион байгуулагддаг. За энэ ковидын нөхцөл байдлын улмаас одоо 2 жил зохион байгуулагдсангүй. За энэ бол манай томоохон одоо ивент арга хэмжээ. Энэ арга хэмжээгээ бид бүхэн жил тутам зохион байгуулахыг одоо зорж ажиллаж байгаа. Энэ үеэрээ бол одоо өв соёл, урлаг соёлоо, ахуйн соёлоо, энэ одоо мал маллах соёлоо тийм ээ. Газар тариалан эрхэлж байгаа энэ соёл гэд их олон зүйлээ энэ одоо бүтээгдэхүүнүүдэд үзүүлэх, харуулах ийм одоо зорилгыг тавьж ажилладаг. Цас мөсний баяр байна. Жангар одоо наадам гэд байна. За хэмжээний томоохон арга хэмжээнүүдийг одоо бид бүхэн ивент бүтээгдэхүүн болгож, жил болгон зохион байгуулж одоо жуулчтай татах ийм зорилго тавьж байгаа. За ер нь Арс хэдтэй бол Ховд аймаг. За хөдөө аж ахуйн ийм аймаг байгаа. Газар тариалан мал аж ахуйгаа төлхөө хөгжүүлдэг. За гурав дахь аймгийнхаа нийгэм эдийн засгийг тэлэх том салбар бол аялал жуулчлалын салбар гэж ингэ тооцож бид бүхэн одоо ажлаа төлөвлөн ажиллаж байна. Энэ аялал жуулчлалын салбар аялал жуулчлалын бизнесийг эрхлэхэд бол маш олон хүний хамтын хүчин шармаалт одоо маш чухал. Зүгээр нэг айл, нэг нөхөрлөл, нэг компани энэ салбарыг хөгжүүлэх авч явах ямар ч боломжгүй.
Тийм учраас бүх шатнд үйл ажиллагаагаа бүх шатнд хөдөлмөрөөр хоршиж байж энэ одоо салбарыг хөгжүүлэх нь бол гарцаагүй юм аа. Тийм учраас бид бүхэн одоо Улаанбаатар хотод үйл ажиллагаагаа явуулж байгаа компаниуд за магадгүй одоо дэлхийн олон орнд одоо үйл ажиллагаагаа явуулдаг олон улсын компаниудаа ч хорших юм зайлшгүй шаардлага гарна. Хөдөө орнуудад ажиллаж байгаа аж ахуйн нэгжүүд, компаниуд, малчны хотод байгаа нөхрөлүүдийг бид бүхэн чадварчлах ийм зайлшгүй шаардлага байна. Энэ аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэхэд мэрэгжилтэй боловсон хүчин зайлшгүй шаардлага байгаа. Тийм учраас бид бүхэн ховд их сургуулиа төшөглээд аялал жуулчлалын одоо мэрэгжилтийн бэлтгэх ийм одоо ажлыг төлөвлөж байна. За мөн одоо төрөл бүрийн одоо үйлчилгээний ажилтнуудынхаа одоо сургалт зөвлөгөөнийг одоо байгаль орчин аялал жуулчлалын яамтай бусад одоо байгууллагуудтай хамтран зохион байгуулж ирсэн. За цаашдаа ч одоо зохион байгуулгуулна. Гайд хөтчийн одоо сургалт, жолооч нарын сургалт, мөн одоо тогооч нарын сургалт, үйлчилгээний ажилтны сургалтуудыг одоо үе шатаа зохион байгуулж, Ховд аймгийн өмнө тавьсан том зорилго болсон стандарттай ховд энэ одоо хөтөлбөрт маань одоо нийцүүлэх ийм одоо зорилго тавиад ингээд ажиллаж байгаа. За ингээд одоо Ховд аймагт аялал жуулчлалыг хөгжүүлэхэд гар бие оролцож байгаа бүхий л хүмүүстээ одоо Ховд аймгийн иргэдийн хурал, Ховд аймгийн цасралтай ухсаатан аялал жуулчлалын холбооны хамт олон нэрийн өмнөөс чин сэтгэлийн одоо талархал дэвшүүлье. Ховд аймагт одоо тавтай морилж Ховд аймгийг одоо танилцаж үзэл сонирхож сайхан амраарай гэж та бүхнийгээ бас урьж байна. Манай Ховд аймгийн аялал жуулчлалын холбооны дэргэдэх Travel Ховд.com одоо сайтаар зочилж энэ талын одоо мэдээллийг авч байгаарай гэж та бүхнийгээ урьж байна.